Бурхан Багшийн анх намын хурд эргүүлсэн их төвч өдөр өчигдөр тохиож, энэ өдрийг тохиолдолд Монголын үндэсний намын санд хадгалагдаж байгаа. Сандуун жүд болон бусад сүм хийдэд хадгалагдаж байгаа. Дорж зодов алтан гэрэл, эсэн эрдний ганжуур, мөн мөнгө уудас алтан үсэг сандуун жүд зэрэг судруудын дээж хөлбөрийг залж, иргэдэд нээлттэй өдөр сонирхууллаа. Баянгор аймгийн Баян өндөр суманд ажиллаар явж байгаад машин нэвтрсэнээс олж сураг тасарсан ашиг малтамлын газрын 3 геологчийн 2-ыг нь олжээ. Харин нэг нь өчигдрийн хүртэл сураггүй байгаа бөгөөд тэрээр нөгөө хоёроосоо төрүүлээд явсан гэх мэдээлэл цацагтаад байгаа маа. Аймгийн засаг нарын хамгийн газар олон онцгой айлын хилцээс нийт 60 хүний бүрэлдэхүүнтэй эрлийн баг гаргасан бөгөөд геологчийг ирж байгаа ажиллагааг идэвхжүүлж нисдэг тэргээр хайж эхэлжээ. Эрлийн багийнхан төрсэн геологчийн гутлын мөрийг олсон ч энэ нь нэрэлт нэмэр болж чадахгүй байгаа гэж учир нь түүний мөр хэсэг яваад тасарчээ. Исрэй 29-ны өдөр авлигатай тэмцэх газраас баривчилсан ерөнхийдөө алтан үеийн зөвлөх ганц сүхийг Төв аймгийн урдчлал арга төвд саатуулад байгаа маа. Ганц сүхийн өмгөөлөгчийн ярснаар түүнийг үйлчлүүлэгчтэйгээ уулзахыг авлигатай тэмцэх газраас хориглосон хууль өсвөл гэж тэрээр мэдгэдэжээ. Энэ сарын 2-наас эхлэн газрын төсний бүтээгдэхүүний агуулгад гамшигаас хамгаалах болон гал түмрийн усан яналтын чиглэлээр төлөвлөгөөт бус хяр шалгалтыг хийж эхэлсэн байна. Шалгалт ирэх 8-р сарын 22-ны хүртэл үргэлжлэх юм. Үндэсний урлагаар бахархах нэг үдш 8-р сарын 2-нд болох гэж байна. Дөргой залуусын хэвнэлтэд үндэсний урлагийг хослуулах үчин зэнгүүнд урлаг соёлын уран бүтээлчд оролцож, орчин үеийн хөгжим, Монголын үндэсний хэмнэлийг илэрхийлсэн сонирхолтой үчиг хамт өнгөрүүлэх юм байна. Улсын хурлын ээлж тус чуулганыг ирэх 8-р сарын дундуур зарлан хуралдуулах шаардлага үүсэт байна гэж иргэний зэрэг ногоо намаас мэдгэдэжээ. Тус нам энэ тухайга валютын ханшийн хөөрөлдөлд нар иргэдийн худалдаа авах чадварыг сулруулж байгаа төдийгүй аж ахуй нэгжүүдийн үйл ажиллагааны сөрөг нөлөө үзүүлж, эдийн засгийн итгэвчлийг сулруулж байна. Иймд улсын хурлын засгийн газар яаралтай тодорхой үр дүндээ бодлогын арга хэмжээ авахгүй бол ирэх сарудад байдал улам дордож, энэ нь нийгмийн болон улс төрийн тогтвортой байдлыг сөрөг нөлөө үзүүлж болзошгүй эрсдэлтэй тул Улсын хурлын ээлж тус чуулганыг зарлаж тодорхой шийдвэр гаргахыг санал болгож байна гэжээ. Төврийн анш өдөр ирэх тусам унсаар байна. Төв банкны зүгээс ханшийн өсөлтийг тогторжуулахын тулд болгын хүүгээ 12% төрөгсөн. Арилжааны банкудаар зарагдж байгаа долларын ханш өнөөдрийн байдлаар 1874-т тэнцэж байгаа бол юаны ханш 344.70 мөнгө төрлөө. Харин төв банкны хаалтын ханш нь 1874 байгаамаа.